гарыг. За, явсаар агаад Чингэлтэй хайрхныхаа зүрх болон дээрээ бид хэдэн ингээд ирлээ. Хотын төв цэгээсээ ердөө 13 км яваад л ийм сайхан ногоон бүст хүрээд ирнэ. Агаар салхинд гарсан чи ямар гоё юм аа. Жимээ дагаад дээшээ алхаад явж байхад ийм хөргөн амрах цэгүүд зөндөө байдгийн байна лээ. Алхасаар агаад дээшээ гараад ирэхээр тэгш том талбайтай уулын мань төв хэсэг одоо ингээд харагдаж байна. Уулын фитнесийн хэсэг байна. Хүүхдийн илс тоглоомтой. Гаран дээр наацдаг. Йоо, чачлаа шүү дээ. Игээл чаж байгаа хийж байгаа. Оо, энэ араа ирээхээс үз. Ямар хөрх юм бэ? Өнөөдөр айгаа гоё өдөр байна. Өчигдөр арай бороо орцсон болохоор газар чихтэй. Тэгээд дулаахан яг ингээд агаарлаад явхад их тохиромжтой. Маш гоё өдөр байна. Тахилгат уул гэж явд юм лээ манай энэ Чингэлтэй хайрхныг. Нэг том овоог 12 жижиг овоо тойрцсон. Тахилгатай төрийн тахилгат уул гэж явд юм лээ манай энэ Чингэлтэй хайрхан маань болохоор. Улаанбаатарыг тойрсон 4 хайрхны эр бол эрх хүн гэж төлөөлүүлдэг ийм хайрхан уул агаа. Бид нар одоо 13 овоол алхаж байна. Түрүү нодлоо өвөл бас энэ 13 овоолоо бид нэр өвөл гарсан. Маш гоё агаартай байдаг. Агаарт нэг ядаж 7 хоногт нэг удаа гараад ингэж алхачих хэрэгтэй. Сундаа бол ингэж алхахад ийм гоё. Туланай. Туланай юм хаана байлаа? Сахин дотор. Зүгэн дотор. Бас энэ дах. Энэ нь шүү дээ тий. Туланай юм харуул да. Яг шүү. Энэ хэсэгт алхсан чи шууд гүзээлсгэн өнөрчиж шít. Энийг ийдээ засах нь. Би тари. Чи ядарч юм? Зөндөө ядарч нь. Шалтай тийш. Тэмлээ. Кофе ямар гоё юм те. Ийш алхаж байгаа л яг сайхан модны шийдвэр цогол кофе хийж тасархай шүү дээ. Тасархай. Гоё юм те. Гоё. Юу энэ ч юу гэдэг. Ямар гоё юм бэ? Нургийн сойр гэдэг яг амар хацэг юм. 13 авруулаа дэше алхаж байгаа хүмүүс. За. Дундаа энд ингээ амардаг юм. Миний ярьж ирвэх юм аа шин тий. Тэрнээс шиг Ирвэхэл суугаад байгаа юм. Нээжтэй нэ.
Эмэгтэйчүүд эрвээхээр гоё яддаг юм шиг. Хоёул юм шүү. Бараг. Эмэгтэйчүүд эрвээх. Хасах юм уу? Вау. Ээж ах хоёр дээр ямар сони юм тий. Вау, нартай. Оо, нартай. Оо, нартай. Санаа. Тэнэ. Энд ер нь энэ ямар санагдчих? Бид нарыг ер нь ингэ дагаад байх юм. За та гэртээ үлдээрээ. Хүй нэр ийм хөөрхөн саялгар сүлтий хөөрхөн хэрэмнүүдтэй бид зөндөө таарсан шүү дээ. Бас ямар амтантай таарсан гэж? За одоо хоёул хаана ирсэн байгаа илээ? За энэ болохоор нөгөө хүүхдийн экобус гэдэг талбай. Дээшээ 500 м орчим яваад 13 яваа гэж байгаа тийм. Нөгөө нэг 13 аваа. Яг энэ хэсэг бол бас хэрэм айгүй их тийм ээ. Айгүй хөөрхөн хэрэмнүүдтэй таарлаа гэдэг. Яг ингээд салхилсан чи амар гоё юм өнөр өнөрч чинь тий. Юуны өнөр гэх юм бэ? Яг модны өөрийнх нь өнөр. Өөрийнх нь нэг юм. Ялангуяа шилбүүст модноос яг ийм өнөр айгүй их ялгардаг тий. Тэгэд манай энэ Чингэлтэй хайрхны моднууд ч өөрсдөө айгүй өндөр настай моднууд юм шиг байгаа. Олон жил болсон. Тий. Агаарт гарч ирээл ингээл хүүхдүүдтэйгээ хамт байгаал ингээл байхлаар ямар вэ? Агаарт гарах уу? Одоо яг бид ялангуяа зүүнний улирал ийм агаарт гарч ганцхан нөгөө нэг энэ чинь уушхиа одоо ингэж нөгөө нэг цэвэрлэхээс гадна сэтгэл санаа сэргийх одоо юм аим одоо харах одоо нүд баясгах гэх юм уу сэтгэл зүйн талаас ч тэр эрүүл мэндийн талаас ч тэр ер нь аль аль талаасаа ингэж өр өгөөжтэй байгаад байгаа юм л да алхалт ингэж хийх юм тийм. Тэгэд ингээд аймагт талхаад ингээд явж байхад цаг хугацааны хувьд ч ихсэн айгүй юм удаа байсан юм шиг санагддığım юм. Цаг хугацааны хувьд нэг юм болтроны ертөнцид очсон юм шиг тийм. Чочирдэж тэр. Салиараад байгаа юм бэ гэж. За таарсан. Бид хоёрын блогийг үзээд ирэхээр төлөвлөж байгаа хүмүүс маань бас соёлтой аялаарэ гэж манай гэр бүлийн зүгээс уриалмаар байна тий. Хамгийн гол нь ховоолтой яриад түүнээсээ манай энэ Чингэлтэй хайрхан чинь бас хүмүүс аялаад алхаад явхад бас өөрхөн тогтчулсан шүү дээ тий. Би бас яг эхнэрийнхээ хэлж байгааг дэмжиж байна. Одоо хайрлаарай. Тий одоо бид хоёр аль болох хүмүүс өөрсдийнхөө амьдралд тохиолдож байгаа туршлагаасаа бас хүмүүст хэрэгтэй мэдээллээсээ аль болох хуваалцахыг хичээнэ. Тиймээс та нар маань таалагдвал биднийг дахаа битээ мартаарай. Ингээд бид хоёрыг үзсэн, манай гэр бүлийг үзсэн та нартай баярлалаа. Баярлалаа.